Дежаву. Ихэнх хүмүүс тохиолддог гэхдээ юу гэдгийг нь мэддэггүй нэгэн феномен. Заримдаа бид дежаву гэх зүйлтэй учирдаг. Анх удаа тааралцсан хэн нэгэнтэй өмнө нь уулзаж байсан ч юм шиг. Очиж үзээгүй газараа өмнө нь очиж байсан ч юм шиг. Өмнө нь болж байгаагүй ямар нэгэн үйл явдал болж байсан ч юм шиг. Дараа нь яг юу болох гээд байгааг нь мэдээд байгаа юм шиг мэдрэмж танд төрж байсан бол та дежавутэй учирсан гэсэн үг. Нэг хоромт заримдаа хэдхэн секундэд болоод өнгөрдөг энэ мэдрэмжийг дежаву гэж нэрлэдэг. Дежаву. Дежаву нь Францаар өмнө нь харж байсан гэх утгатай үг. Өмнө нь болж байгаагүй ямар нэгэн үйл явдал болж байсан мэт мэдрэгдэх мэдрэмжийг дежаву хэмээн тодорхойлдог. 2004 онд хийгдсэн нэгэн судалгааны дагуу 3 хүний хоёрт нь хамгийн багадаа нэг удаа дежаву тохиолдож байсан гэх дүгнэлт гарчээ. Ихэвчлэн залуучуудын дунд дежаву тохиолдох нь элбэг гэсэн судалгаач бий. Эдвард Брэдфорд Тичнер Америкийн нэгдсэн улсад сэтгэл судлал хөгжихэд сэтгэл судлалыг шинжлэх ухаан гэж хүлээн зөвшөөрөгдөд ихээхэн үүрэг гүйцэтгэсэн нэг юм. Тэрээр 1890 онд Оксфордын их сургуулийг эртний грек латины түүх утга орон зохиолын ангиар төгссөн боловч сонирхлыг нь маш ихээр татаж байсан зүйл бол сэтгэл судлалын салбар байсан юм. Мөн герман хэлнээс англи хэл рүү сэтгэл судлалын нэг ном хүртэл орчуулж чад байв. Сургуулаа төгснөөс хойш 2 жилийн дотор докторийн зэрэгээ хамгаалсан тэрээр Английн сэтгэл судлаачдын анхдагч нарын нэг болохыг хүсэж байлаа. Данш тухайн үед англичууд шинжлэх ухааны шинэ ололт нээлтүүдийг бус философиг илүүд үздэг байв. Тиймээс Эдвард сэтгэл судлалын салбарт мэрэгшхийн тулд Америкийн нэгдсэн улсын Корнелл их сургууль руу явсан байдаг. Америкийн нэгдсэн улсад байхдаа тэрээр 1909 онд сэтгэл судлалын сурах бичиг гэх номондоо анх удаа дежаву гэх ойлголтыг ашигласан байдаг. Тэрээр энэхүү хачирхалтай үйл явдлыг ингэж тодорхойлсон байдаг. Тарих ямар нэгэн зүйлийн талаарх баттай нэг ойлголт бий болохоос өмнөхөн хэсэгчилсэн ойлголтыг үүсгэдэг. Яг энэ хэсэгчилсэн ойлголт нь өмнө нь болж байсан юм шиг мэдрэмжийг бий болгодог. Өөрөөр хэлбэл энэ хэсэгчилсэн ойлголт нь дежаву бий болгодог гэсэн үг юм. 100 гаруй жилийн өмнөх тодорхойлолт гэхэд тийм ч муу биш. Гэхдээ төгс биш. Бараг сүүлийн 100 гаруй жилийн турш маш олон туршилт, судалгаа хийгдсэн ч дежавуг төгс тайлбарлаж чадах үз онол хараахан байхгүй. Багдгүй дежаву нь хэн нэгний хэлдгээр зүүдэлж байсан үйл явдал. Өөр хэн нэгний хэлдгээр матриксийн алдаач байж болох юм. Эсвэл бид өмнөх амьдралд болсон зүйлсээ сандагч байж болох юм. Хэн мэдэх вүлээ? Энэ мэтчилэн дежавуг тайлбарлах гэсэн төрөл бүрийн оролдлогууд байдаг. Гэхдээ эдгээрээс бүгдээрээ зөвхөн шинжлэх ухааны үндслэлтэй таамаглалуудыг авч үзцгээе. Хамгийн түгээмэл, хамгийн боломжит гэсэн тавыг нь сонгож аваад ярилццгаая. 1-р богино хугацаанд хэсэгчилж ухамсараа алдах. Өөрөөр хэлбэл дежаву өнгөрсөн болсон зүйлсийг яг таг эргэн санаж чадахгүй байдагтай холбоотой байж болох юм. Бид олон жилийн өмнө болсон үйл явдлыг яг таг санаж чаддаггүй. Өмнө нь болж байсныг нь мэдээд байгаа мөртлөө хизээ хаана гэдгийг нь мэддэггүй тохиолдлууд байдаг. Дежаву өнгөрсөнд аль хэдийн болчихсон даанч санаж чадахгүй байгаа учраас түүнд үзүүлж буй хариу үйлдэл байж болох юм. Үүний талаар 1941 онд доктор Баннистер болон доктор Зангвилл нар нэгэн туршилтыг хийсэн байдаг. Тэр хоёр туршилтанд оролцсон хүмүүст нэг цаас дарааж өгчээ. Тэгээд тэдгээр хүмүүсээс цаасан дээрх зүйлсийг уншиж болж өгвөл тогтоохыг хүсчээ. Дараа нь гипнозын аргаар уншсан бүх зүйлийг нь мартуулахыг оролдсон байдаг. Ингэж тархинд мартагдсан хиймэл дурсамж бий болгожээ. Дараа нөгөө цааснуудаа тэдгээр хүмүүст ахин харуулж юу санаж байгааг нь асуухад 10 хүний 3 нь үүнтэй адил цаасыг өмнө нь харж байсан. Даанч хаана харж байснаа санахгүй байна гэжээ. Харин үлдсэн хэсэг нь юу ч санахгүй байна гэж хариулжээ. Өөрөөр хэлбэл энэ 3 хүнд дежаву тохиолдсон гэсэн үг юм. 2-р өнгөрсөнд болсон зүйлстэй адилтгах. 2008-аас 2012 оны хооронд хийгдсэн дежавугийн талаарх нэгэн судалгаанд бодит амьдрал дээрх эсвэл виртуал ертөнцийн дээрх болсон ямар нэгэн үйл явдалтай ижил төстэй зүйлтэй учрвал дежаву гэж ойлгогдож болдог гэсэн дүгнэлт гарчээ. Өөрөөр хэлбэл бидэнд яг адилхан хоёр зүйл тохиолдно гэдэг боломжгүй. Тиймээс таны өмнө нь очиж байсан юм шиг эсвэл болж байсан юм шиг санагдах газар эсвэл үйл явдлыг та өмнө нь хаа нэгтээ зурагтаар эсвэл
YouTube дээрээс үзсэн байж болох юм. Зурагтан дээрээс үзсэн газраа эсвэл ойролцоо үйл явдалтай учрахад та ямар нэгэн юмн дээрээс үзснээ санахгүй байвал үүнийг таны тарих дежаву гэж ойлгож авдаг байж болох юм. 3 дугаарт крипто амнези. Бидний тарих биеийн бүх хэсгийг удирдах чадвартай хэдиж тиймч төгс төгөлдөр эрхтэн биш. Тиймээс заримдаа зарим нэг газарт нь алдаа гарч болно. Өөрөөр хэлбэл санах ойндох зарим дурсамж мэдээллүүдэд гэмтэл учирч болох юм. Эсвэл бүр мөсөн арчигдж үгүйж болж болох юм. Крипто амнезийн дагуу зарим дурсамжуудын ихэнх хэсэг нь арчигдж алга болсон ч өчүүхэн нэг хэсэг нь тархины дотор үлддэг. Дараа нь энэ дурсамжтай адил зүйлтэй уулзах үед тарих нөгөө устсан дурсамжийг санах гэж оролддог. Яг таг санаж чадаагүй улмаас адилхан хоёр үйл явдал гэж хүлээж авах магадлал өндөр. Тиймээс энэ үйл явдал бидэнд дежаву хэмээн ойлгогдож байж болох юм. Яг санаад ч байгаа юм шиг. Гэхдээ тов тодорхой зүйл яг дүрслэгдэж чаддаггүй. Мөн хаана хизээ болсныг бас тодорхой санаж чадахгүй байгаа зүйлс таны устсан дурсамжийн тань үлдэгдэл байж болох юм. 4-дүгээрт тархины дэлбэнүүдийн хоорондох хоцролт. Одоогор хамгийн боломжтой гэж яригдж байгаа хувилбар бол энэ онол юм. Баруун зүүн тархины дэлбэнүүдэд болж буй үйл явдалтай холбоотой мэдээллүүд боловсруулагддаг. Зүүн тархины түр зуурын гих нэртэй дэлбэнд ирж буй мэдээллүүдийг дэс дараалуулах ажил явагддаг. Өөрөөр хэлбэл гаднаас ирж буй ямар нэгэн мэдээлэл эхлээд зүүн тархинд очдог. Дараа нь зүүн тархинаас баруун тархи руу шилждэг. Ямар нэгэн зүйлийн мэдээлэл баруун тархинд бага зэрэг хоцорж очдог гэсэн үг юм. Бага зэрэг гэдэг нь хэдхэн микросекундын зөрүү. Гэхдээ энэ багахан зөрүү дежаву бий болгох шалтгаан байж болох юм. Энгийн үе тарих энэхүү шилжилтийн үед гарч буй хоцролтыг байнга засварлаж байдаг. Ирж буй дохиог синхрончилдаг гэсэн үг юм. Харин ямар нэгэн алдаа гарах үед синхрончилж чаддаггүй. Энэ нь дежаву бий болох шалтгаан байж болох юм. Тархинд баруун зүүн хоёр тархины дэлбэнүүдийн хооронд нь холбодог корпус каллосум гэх нэртэй нэгэн гүүр байдаг. Энэ гүүрэн дээрх мэдрэлийн сүлжээнүүдийн тасалдлаас болоод ирж буй мэдээллийг хоёр тархи нэгэн зэрэг хүлээж авч чадахгүй байх тохиолдол гарч болдог. Энэ нь хоорондоо 10 микросекундын ялгаатай байх ёстой хоёр дохионы хооронд 15 микросекундын ялгаа бий болдог. Бидний тархи өмнөх шигээ 10 микросекундын ялгааг янзалснаар үлдсэн 5 микросекунд дежаву үүсэх шалтгаан болж болдог. Тэр хүнд яг адилхан зүйл 2 удаа болж буй мэт санагдана. 5 дугаарт ой санамжтай холбоотой тайлбар. Тарих ямар нэгэн шинэ мэдээллийг хүлээж авахдаа эхлээд богино хугацааны санах ой руу, дараа нь урт хугацааны санах ой руу шилжүүлдэг. Богино хугацааны санах ойгоос урт хугацааны санах ой руу шилжихийн тулд та тэрхүү шинэ мэдээлэл дээр бага зэрэг төвлөрч ажиллах шаардлагатай. Яг л хичээл давтахтай адилхан гэсэн үг юм. Гэхдээ зарим үед шинэ мэдээлэл нь богино хугацааны санах ойгоос шууд урт хугацааны санах ой руу шилждэг байж болно. Энэ тохиолдолд ямар нэгэн зүйл анх удаа тохиолдож байсан ч бүр өмнө нь болж байсан юм шиг санагддаг байж болох юм. Яагаад ийм олон төрлийн онол таамаглал байгаа юм бэ гэж та гайхаж байж магадгүй. Дежаву гэх энэ зүйл нь маш богино хугацаанд болоод өнгөрдөг зүйл. Заримдаа хэдэн секунд, зарим үед 1 секундээс бага хугацаанд болоод өнгөрдөг. Гэхдээ гол асуудал нь богино хугацаанд болж өнгөрдөгт байгаа юм биш. Хизээ гэдэгт байгаа юм. Бид яг хизээ дежаву тохиолдохыг хэлж мэдэх боломжгүй. Нэг мэдхэд л болоод өнгөрдөг. Зарим үед дежаву тохиолдсон гэдгийг нь мэдэхгүй өнгөрөх үеч их байдаг. Тийм учраас энэ үзэгдлийг судлах нь маш хүндрэлтэй. Үүнийг матриксийн алдаа гэх ч юм уу, өнгөрсөн амьдралтай холбох ч юм уу, эсвэл хэний ч хүрч чадахгүй параллел ертөнцтэй холбож тайлбарлах маш амархан. Шинжлэх ухаан гэдэг зүйл бол амар хялбар зүйл биш. Харин ойлгомжтой зүйл юм. Ойлгомжтой байна гэдэг нь амархан хялбархан байна гэсэн үг биш. Тиймээс бид ямар нэгэн зүйлийг хэцүү боломжгүй гэд хойш суулгүй боломжит бүх аргыг нь хайж олох хэрэгтэй. Та өөрөө хүсч байгаа зүйлийнхээ талаарх бүх мэдлэгийг эзэмшсэн бол боломжгүй зүйл гэж байхгүй.